Энэ хорооны иргэдийн нийтийн урлал одоо баг хорооны хорооны иргэдийн нийт урлал одоо дүүргээс тустай байгуулаг. Гэтэл энийг одоо дүүргийн буюу дүүргийн иргэдийн нийтийн урлалын дарга мөн одоо засаг дарагаас нүүлгэлж гол зөрчим одоо энэ тухайн урлалыг одоо хийлгэхүү гэсэн ийм албан тоотууд удаан дараа өгснөй болтос одоо тухайн иргэдийн урлалын тамгатай байгаа дарга нар маань хийгээгүй ингээ хойшлуулаад яваад байсан. А энэ бол хуулиндаа болоод иргэдийн нийтийн урлалын дарга тэргүүлэгчдийг хуралдуулад тэргүүлэгчдийн хуралдуулж одоо тухайн иргэдийн нийтийн урлалыг зарлаж тухайн урлаар иргэдийн нийтийн урлалыг даргаыг сонгох цаашдаа нөгөө засаг даргаыг сонгох ийм ажиллагаа явагдах хэрэгтэй байтал энийг одоо дээд шатны даргаас нь гэж нөлөөлж ингэж одоо үндсэн хуулийг зөрчиж дээрээс нь одоо иргэдийн сонгох сонгох эрхийг мөн одоо төрийн үйл ажиллагаа явуулах ийм одоо үйл ажиллагааг ингээд саатуулсан ийм үйл ажиллагаа яваад тэгээ ингээд сүүлдээ бүр ингээд хоёр одоо хурал хийж ийм үйл ажиллагаа явуулж байгаа одоо хууль зөрчсөн үйл явагдаж байна. Хууль зөрчсөн үйлдэл бол хорооны иргэдийн нийтийн урлалыг хуралдуулахдаа тухайн хорооны иргэдийг биш гаднаас одоо хаяг тухайн хороонд амьдардаггүй одоо өөр хорооны хаягтай иргэдийг олноор оруулж суулгаж эрс бүрдүүлсэн байгаа. А үүнийг бол бид нар одоо олон нотлох баримт дээр бүрдүүлсэн байгаа. Жишээ нь одоо 2 дугаар ороо 3 дугаар хороон дээр одоо оюутнуудыг хангалттай сургууль оюутнуудыг оруулж суулгасан байсан. А хаан уулдрын 16 дугаар хороон дээр бол дүүрэгт одоо ажилтг албан агшдаг огт манай оронд амьдртаггүй хүмүүсийг оруулж ирж эрс үрдүүлж хуралдуулсан. Энэ бол хууль зөрчсөн томоохон үйлдэл. Одоо үүрэг гүйцэтгэж байгаа байхгүй юу? А 6 сарын хугацаанд үүрэг гүйцэтгэж байгаа хүлээж жинхэнэ засаг дарга болох хөстэй. Энийг бол ихэнх алдарч ахлын бол одоо хүртэл үүрэг гүйцэтгэж байгаа. А энэ бол архив бичиг хэрэг хөдөлтийн дүрмээ бол хуулийг бол зөрчсөн. А энэ талаар бол бас гомдол гаргаж байгаа. Энэ хугацаанд бол одоо одоо бүтээн байгуулалт маш их хиймэл цаг хугацаа одоо алдчихж байгаа. Одоо хан уулын 3-р хоног дээр ганцхан явган хүний зам одоо энэ засаг дарга юм. Мөр хөтлөд хамсаа эко ном юу чиглэлээр нэг зам хийсэн байгаа. 2 жил өөр одоо шинээр одоо юу хийсэн бэ гэдээ одоо бол үнэхээр хэлж чадахгүй иргэний хүний хувьд.